Та бүтээмжийг нэмэгдүүлж зардлаа бууруулахад бэлэн үү? Ажлын байран дээрээ аюулгүй ажиллагааг сайжруулах уу? Vision Link таны хөрөнгийг алсаас удирдаж хялбарчилдаг. Урьд хожид байгаагүйгээр таамаглалыг арилгаж, шүүмжлэл болгоомжлол, хэт ачааллыг бууруулж ажлын сайтын ашиглалтыг сайжруулна. Vision Link тодорхойгүй зүйлсийг хязгаарлаж, таамаглалыг үгүй болгож, тоног төхөөрөмжөө удирдаж хянахад танд тус болно. Та алсаас бүгдийг удирдах уу? Хөрөнгөө сайжруулах арга замуу тайж байна уу? Vision Link уурхайн хэмжээнээс үл хамааран баримтад суурилсан шийдвэр хүчийг өгнө. Мөн олборлолт, баазын гүйцэтгэлийг дээд зэрэглэлээр дээшлүүлнэ. Vision Link нь барилгын тоног төхөөрөмж, хөдөлгүүр, генератор гээд төрөл бүрийн салбарт ажиллах болно. Хөрөнгөө хянахад туслах ажлын бүх хэрэгслүүд, хөдөлгүүр, түрээс ачааны машин гэх мэт бүх хэрэгслийг багтаасан. API нь Vision Link-ийг ихэнх үйлдвэрлэгч нарын санал болгодог бусад програм хангамжуудтай нийцтэй байдаг. Төлөвлөгөө засвар үйлчилгээг хялбарчилж, сул зогсолтыг бууруулна. Та дараах үйл ажиллагааг хянах боломжтой. Үүнд машины төлөв, алдааны код, шингэний шинжилгээ, үзлэгийн үр дүн, дээр нь сэлбэг захиалах, засварын хүсэлт илгээх гээд бүгдийг Vision Link платформ дамжуулах болно. Vision Link-ээр дамжуулан маш олон тооны функцээс үл хамааран сэрэмжлүүлэг болон хэрэгцээ шаардлагаа удирдах боломжтой. Vision Link анхааруулах хэт ачааллын асуудлыг арилгахын сацуу, идэвхтэй хариу үйлдэлтэй, харагдах байдлаа өөртөө тохируулдаг онцлогуудтай. Чухал сэрэмжлүүлэг болох зогссон цаг, түлшний түвшин, мот цаг зэргийг мэдсэнээр сул зогсолт өртөгтэй засвараас урьдчилан сэргийлж таны төсөөлснөөс илүү үр дүнд хүргэнэ. Хөрөнгөө хянаснаар тэдгээрийг илүү сайн зохион байгуулах, үйл ажиллагаатай уялдсан шийдвэр гаргадаг. Бүх хөрөнгийн өнгөрсөн нэмэлт мэдээлэл болох хэт ашигласан болон дутуу ашиглагдаж байгаа тоног төхөөрөмжийг ч харуулдаг. Өгөгдөл нь 2-7 хоногийн турш хадгалагддаг тул та хүссэн үедээ харах боломжтой. Удирдлагын функц нь хэмжээсүүдийн тайлан гаргах, аудитын бүртгэлийг харах зэрэг ажлыг нэг цэснээс гүйцэтгэнэ. Vision Link-ийн тусламжтайгаар та ажлын сайт дээр хялбаршуулсан үнэ цэнтэй мэдээлэл авах цаг нь болсон. Танд ажлыг алсаас гүйцэтгэх алсын удирдлага хэрэгтэй. Vision Link нь ийм хэрэгцээтэй ажлын талбарт зориулагдсан болно. Та гар утсан дээрээ Vision Link-ийг татаж авснаар хэзээ ч хаана ч явсан тоног төхөөрөмжүүдээ удирдах боломжтой. Google газрын зургийн идэвхжүүлэлт нь танд өөрийн бүх хөрөнгийн байршлыг хянах боломжийг олгодог. Машины байршил, хөрөнгийн төлөв, CAT дилерийн байршил зэргийг дүрслэн харуулахад тусалдаг. Ажлын онцлог, туршлагын түвшнээс үл хамааран Vision Link нь танд тоног төхөөрөмжүүдээ удирдаж, ашиглахад хялбар шийдлүүдийг санал болгож, оруулсан хөрөнгө оруулалтаасаа ихийг хүртэхэд тусалдаг. Хэрэв танд ямар нэгэн асуулт байвал өөрийн CAT дилерт хандаж өмнө байгаагүй хялбараар алсаас удирдаж эхлээрэй. Таны ашиг орлого нэмэгдэж, үйл ажиллагааны зардал буурах боломжтой. Vision Link.